Хуулийн цэцэд хэрэг маргаан шийдвэрлэх тухай хуулийг шинчлэн найруулах, цэцийн тухай хуулийг боловсронгуй болгох ажлын хэсэг байгуулсан. Энэ ажлын хэсэг өнөөдөр цэцийн тухай хуулийн асуудлаар хуульчдын байр суурийг сонсож хилэлцүүлэг өргнүүллээ. Үндсүүлийн цэцэд хэрэг маргаан шийдвэрлэх тухай асуудал нь сүүлийн үед хит улс төрчсөн байдлаар илэрч байна. Тухайлах юм бол саяхан шийдвэрлсэн улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний албыг давхар хашиж болох тухай буюу олон нийтийн хилдгээр давхар дээлний асуудлыг үндсүүлийн цэц шийдэхдээ улс төрийн нөлөөллөөр шийдсэн гэх хардлага бий болсон юм. Энэ нөхцөл байдлаас үүдээд үндсэн хуулийн манаачийн үүр гүйцэтгэдэг цэц нь улс төрийн нөлөөнд автах аль нам ирэх гэж байгаагаас хамаарч тэдэнд үйлчлэх субъект болсон уу гэдэг асуудалж үүсэж байна. Үндсэн хуулийн цэцийн үндсэн өргөн улсын хурлаас гарсан хууль тогтоомж шийдрүүд нь үндсэн хуулийг зөрчсөн хэсэг асуудлыг бие даан хараат бусаар шийдвэрлэх үүрэгтэй. Тиймээс цаашид цэц энэ үүргээ шударгаар биелүүлэх боломжийг бий болгохын тулд үндсэн хуулийн цэцэд хэрэг маргаан шийдвэрлэх тухай хууль болон үндсэн хуулийн цэцийн тухай хуулийг шинжлэн найруулах шаардлага тулгарч байна. Үндсэн хууль заасан тэр дээд хяналтыг одоо хэрхэн яаж ойлгох вэ? За, үндсэн хуулийн хүрээнд одоо цэц хэрэг маргааны хяналт шийдвэрлэхийн үйлчлэх хүрээ энэ зүйлийгээ бас эргэж харж үзье. За, Эрдэнэтэн судлаачдын сүүлийн үед тавьж байгаа хүний үндсэн эрхийг одоо үндсэн хуулийн цэц бас хяндаг. Үндсэн эрх зөрчигдсэн асуудлыг одоо бусад улс орнуудад бол үндсэн хуулийн цэц нь бас хяндаг энэ тогтолцоотой улс орнууд олон байгаа. За, энэ асуудлыг бас энэ хуулийнхаа өөрчлөлтийн хүрээнд хэрхэн яаж оруулж болох вэ? Оруулах юм бол одоо их томоохон дэвшил гарна шүү дээ, тийм ээ. За, мэдээж одоо хавтгаруулахын тулд тодорхой шүүлтүүр одоо фильтр бол тавьж өгөхтэй байх. Ингээд тодорхой хүний үндсэн эрхийг одоо хангахтай холбоотой асуудлыг оруулж ирэх үгүй юу? Энэ зөв үү? За, мөн одоо үндсэн хуулийн цэцэд өөрө хэрэг маргааныг хяналт шийдвэрлэх айлал хэрэг маргааныг хяналт шийдвэрлэх хүрээг нь одоо бүрэн тодорхойлё гэж. Үндсэн хуулийн цэцийн шийдвэр бол эцсийн шийдвэр гэдэг. Улсын хурлаас гарсан хууль тогтоомжийн зүйл залт нь хэрв үндсэн хуульд харшилсан гэж цэц үзвэл улсын хурл хүлээж авах хэсгээс үл шалтгаалж тухайн хуулийн зүйл залт хүчингү алдга. Гэтэл цэцийн энэ онцгой эрх мэдлийг улс төрийн зорилгоор ашиглах өөрсөддөө давуу байдал бий болгодог байдал сүүлийн хоёрч парламентын үед илрээд байгаа юм а. Тиймээс цэц хуулийн дагуу ажиллах эрх зүй орчин дээр хуулиудын шинжилэлээр бий болно гэсэн хүлээлт хуульчдын дунд байна.